байгаа дараа нь маань нэг шүүжина гэдэг чинь бусдыг өөрийнхөөрөө байлгах гэсэн тэр үзэл буюу бие төрөлхөц эго өндөртэй байхтай эсвэл муухайг харанхуй байх тэр үзлээс л бас ургаж гараад байгаа шүү дээ. Тэгээд биеийн амрыг хайх сэтлээс би үүдэлтэй байх гэж боддгийн. Тэгсэндээ бусдыг шүүх бол маш амархан шүү дээ. Яагаад биеийн амрыг харж байгаа гэхээр өөрөө өөрчлөгдөж өөртөө ажиллахгүйгээр бусад хүмүүсийг өөртөө нийцүүлэхийг хүсэж байна шүү дээ. Энэ бол байж боломгүй тийм тохируулах гэдэг. Тэгэх боломжгүй. Бид зохицох ёстой гэж бодохгүй тий. Харин бусдыг өөрийнхөөрөө байлгах гэсэн санаа бол ерөөсөө залхуурл байгаа байхгүй. Яг ингээд явж бусдыг өөрийнхөөрөө байлгах гэхээс илүүтэй би өөрөө бусадтай зохицохын тулд хөгжиж урагшлахын илүү амар
илүү хялбар, илүү бага хугацааг зарцуулдаг. Тэгээ н өөрийгөө шүүгээд байгаа, бусдыг шүүмжлээд байгаа хүмүүсийг харахаар бас л нөгөө нэг юм траума энд байгаад байгаа. Тэгээ нөгөө дутуугийн мэдрэмжээ нөхөх хэрэгцээ маш өндөртэй хүмүүс бас байна штэ. Тэрийг одоо бусдыг шүүмжилж, доромжилж, доош нь хийж хэмч биш болгож нөгөө тэр эгогоо тэжээж идэх те. Эсвэл бусдад атаархдаг, шуналтай, бусдад хорсдог.